Арай минь тэрхэн үзэгчтэй. Зөмбөлийн толгойн нэвтрүүлэг эхэлж байна. Манай нэвтрүүлэгт зөмбөлтөндөө сорих олон сонирхолтой даалгавруудыг үзэгчдээс ирүүлсээр байгаа. Ингээд энэ 7 хоногт олон жилээсээ 2 даалгаврыг зөмбөлтөндөө гүйцэтгэх болно. Ингээд зөмбөлийн толгойн нэвтрүүлгийг хүлээн авч үзсэн үү? Зөмбөлтнүүд хариуцлагатай сонголтыг хийх болно. Сонголт зөв бурууг өөрийн бие дээр туршин үзэх болно. Таван жилийн өмнө орцонд дуугарсан буун дуу нэг гэрээг эзгэрүүлсэн. Энэ хэрэг явдал амийн хурлсан үйлдэл байсан уу? Аль эсвэл хүн амны хэрэг үү? Санаатай л гар буунаас арай том. Би одоо тэр алж байгааг болж зүтэлсэн байхгүй. Залуу хүүгийн цогц газар. Энэ бүхний учрыг тайлахаар зөм бэлгийн тулаан нэвтрүүлгийн оролцогчид өөрсдийн зөм бэлгэн сорих болно. Монголд өнөөдөр өөрсдөө зөмбөлттэй гэж нэрлэсэн маш олон хүмүүс бий болоод байгаа. Харамсалтай тэдтэй харьцдаг тооцдог ямар ч хууль тогтоомж байгаагүй байхгүй. Тиймээс тэд санаанд орсон үнэ хэлж, санаанд орсон зүйлээ ярьсаар хүмүүсийг мунхруулсаар байгаа. Энэ удаагийн даалгаврыг бид өхөн зөмбөлтнүүдэд хариуцлагатай байх ёстой. Алдаа гарч болохгүй гэдгийг сануулах үднээс нэгэн сонирхолтой даалгаврыг бэлдсэн юм. Тийм ээ, зөмбөлтөн гэдэг бол алдаа гарч болохгүй. Тэдний хэлсэн үг, үйлдэл болгон хүний сэтгэл зүйд нөлөөлж байдаг. За ингээд зөмбөлтнүүдэд сорих дараагийн нэгэн сонирхолтой даалгавар. Зөмбөлтнүүдийг сорих ээлжид сорилт. Энэ сорилт энгийн харагдаж болохч хариуцлагатай даалгавар. Энэ удаагийн даалгаврыг Монголын пейнтболын холбоотой хамтран зохион байгуулах болно. Бид зураг авалтын талбайд 6 ширхэг буу бэлдсэн байгаа бөгөөд 5 бууг будган сумаар цэнэглэх бөгөөд нэг буу нь сумгүй байх болно. Зөм бэлэгчид эдгээр 6 буунаас сумгүй бууг олох ёстой. Буунуудыг гаднаас нь хараад сумтай үгийг ялгах ямар ч боломжгүй. Зөм бэлэгчид алдаа гарах хэрэггүй хүмүүс. Тэд хүний хувь тавилан сэтгэл зүйд нь нөлөөлж байдаг хариуцлагатай хүмүүс. Тиймээс ч зөм бэлэгтэн алдаа гарах хэрэггүй. Алдсан тохиолдолд ямар хор хөхрөл учрахыг зөм бэлэгтэнд өөрсдөд нь мэдрүүлэхээр энэхүү даалгаврыг бэлтгэсэн юм. Зөм бэлэгтний сонгосон буугаар манай нэвтрүүлгийн хөтлөгч Өнөр Баяр зөм бэлэгтнийг буудах болно. Ингээд 7 зөм бэлэгтэн ээлжлэн даалгавраа гүйцэтгэх болно. За өдрийн мэнд. За энэ удаагийн бид даалгаврыг Монголын пейнтболын холбоотой хамтран бэлтгэж байна. Таны өмнө бид өхөн 6 буу бэлдсэн байна. Гэтэл энэ бол одоо спортын буу. Дотроо бол бүгдээрээ будган буутай сумтай байгаа. Гэхдээ энэ 6 бууны 5-д нь бид нар сум хийсэн, нэгэнд нь сум хийгээгүй байна. Таны даалгавар яах ёстой гэхээр бидэнд сумгүй буу олж өгөх ёстой. Даалгавар ойлгомжтой. Манай даалгаврын нэг онцлог нь яах вэ гэхээр та энэ даалгаврыг гүйцэтгэх ёстой. Тэрийг гүйцэтгэж чадахгүй бол таны сонгосон буугаар таныг өөрөө ч буудах болно. Ойлгомжтой. Өөрөлдөө бид өхөн зөмбөлттэй хүн гэдэг бол алдаж болохгүй маа гэдгийг өөрт нь мэдрүүлэхийг хүсэж байна. Тийм учраас та өөрийгөө алуулах бууг сонгохгүй л гэж бодож штэ. Даалгавар ойлгомжтой. Ойлгомжтой та даалгаварт орж болно. Буунд гар өрөхгүй байхыг хүсье. Яагаад гар өрөвл бас мэдэгдэж магадгүй тийм учраас энэ хайшил бод. танд яаж мэдрэгдэж байна? Сумтаа буу сонгоо гэхэд Ингээд нэг л дайвалцаад ах. дайвалцаад байна. Тий, одоо нэгсэнтэй сум энэ л хоёр өртөд буу хал ирээ. За таваагаад үтчих. Алуу. Энэ л үтчихдөө. Энэ буу юу? Удан оюун чимгийн сонгосон буу сумтай үгийг одоохондоо хэлж мэдэхгүй байна. Харин үүнийг түүний бие дээр туршиж үзэх болно.
Түүний сонгосон буу сумтай байснаар тэрээр даалгавартан бүдэрлээ. Тэрээр үүндээ сэтгэл дундуур байгаа бололтой. Гэвч та сонголтоо буруу хэллээ. Ингэснээр даалгавартаа алдлаа. Задуар султан ингээд дараагийн зөв бүлэгтний хүлээж авцгаая. Дараагийн оролцогч орж ирэхээс өмнө бид буунуудын бариллыг сольж тавих болно. Нэвтрүүлгийг дэмжигч Цүки хаус. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Манай гэр бүл хамгийн жаргалтай. Цүки хаус. Нэгэн сумтай нэгэн сумгүй. Ерөнхийдөө бол 1-5 дахь хэл. Тэгтээ 5 дахь хэл. Та бол 1-5 гэж үзэж байна. 1-5 бол танд бол Аль нэг халууд өгч байгаа. Тийм халууд өгч байгаа. Тэгээ энэ бол аль нэгэн сумтай, нэгэн сумгүй л гэж таарна шүү дээ. Би бол таныг сумгүй буулгаас гэж бодож байна. Яг бол би нэг хүн будаад ах надад сонирхолтой. Тийм учраас таныг бол даалгавар гүйцэтгэхээс хүсэж байна. Тийм учраас надад зөв буу хэрэгтэй байна. Аль буу? Амар эргэлзээтэй байна л дээ. Нэг хоёулангаас нь халууд өгöd. За энэ 5-ыг сонгоч та. 5 дахь үг. 5 дахь. Та итгэлтэй нөр тоо. Ер нь бол итгэлтэй. Ер нь бол итгэлтэй. Хос баяр буунууд хит ойрхон байгаа болохоор буунуудын энерги холилдож мэдрэхэд хэцүү байна гэж үзэж байлаа. Тиймээс ч тэрээр хоёр буун дээр эргэлзэж сонголтон хийхээр болсон. Харин түүний сонгосон буу сумтай үгийг хамтдаа үзэх боломжтой. Энэ талаас 5 дахь үг сонгосон. Сумтай сумгүй үгийг хамтдаа сонирхцгаая. За. Энэ удаа юусан алуус үг амьд үлдлээ. Дараа даалгаварч амжилт төсөө да. За ямар ч тач нэг оролцогч нь өөрийгөө амьд үлдээж чадлаа. Харин дараагийн оролцогч нь хэрхэн даалгавар үзтгийг хамтдаа сонирхцгаая. Ингээ дараагийн оролцогчийг хүлээж авъя. За ингээ дараагийн оролцогч орж ирэхээс өмнө бид өхөн бөөнийхэн байрлалыг сольж байгаа. Ингээд буугных байрлал солиё. Сая бол хос хоёрын хувьд бол энэ талаас 5 дахь буу энэ буу заасан энэ буу сумгүй байсан учраас байрлалын солиё. Энэ удаад энэ бууг би хамгийн захад тавьчихъя. Зум бэлэгтнүүдэд пейнтбол спортын 6 ширхэг бууг бэлдсэн байгаа. Эдгээр буунаас сумгүй бууг бидэнд олжих ёстой. Сонгосон буугаар өөрсдийн буудах учраас тэдний хувьд хариуцлагатай даалгавар болох нь ойлгомжтой. Зум бэлэгтнүүд сумгүй бууг олохын тулд гарын энергиэр мэдэрч байгаа. Оролцогч Мондогийн хувьд өөрийн гарын энерги нь тийм ч сайн нөлөөлөхгүй байгаа бололтой. Тиймээс тэрээр эрэхээр татж үзэхэр болсон юм. Гайхалтай нь түүний эрхэн дээр 6-гийн тоог зааж 6 эрх үлдсэн байлаа. Харамсалтай нь Мондо эрхэндээ итгэхийг хүсэлгүй зүүн талаас нь 3 дахь бууг заасан юм. Зөвийн бог сонгоч дөө. Аль бууг? 3 дахь бууг сонгоч. 3 дахь бууг аа. Итгэлтэй нөө. Итгэлтэй нөө. 2 сахаас л одоо энэ шилэг татдаг. Өөдгөр одоо та надад бол эцсийн хариултад өгнө. За энэ бог сонгоч дөө. Энэ буу. Хамгийн цахим бууг. Итгэлтэй нөө. За ингээ таны хариулт.
Хөтлөгчийн хувьд түүнд дахин нягтлах боломж өгснөөр тэрээр эрхнийхэн мэргийг дагахар болсон юм. Тэг итгэлтэй байна. 6 дахь. Гомдол байхгүй, буудуулахад гомдол байхгүй. Энэ хоёр цахаасаа эсвэл эндээс л мэдэрдэг. За гомдол байхгүй таны сонголтыг би хүлээж авлаа гэж байна. За таныг тэнд очихыг хүсэж байна. За энэ удаа таны сонгосон буу сумгүй байлаа. За дараагийн оролцогч мөн л буугаа оллоо. Оролцогч мөндөг буугаа олсон учраас бууныхаа байрлалыг солилцгоё. Даалгавар гүйцэтгэх дараагийн оролцогч Зайрын Алтан гэрэл. Энэ удаад буу зүүн талаас нь 2 дахь барилалд байгаа. Тэгэхээр дараалыг гаргаж ирж байна. Дэрхэд бол тэгж байгаа. Эндээс яг хүүхдийн юм зүгдээд. Хамтдаа үзэх боломжтой. Энэ талаасаа 5 дахь хүүг сонгосон. Сумтаа сумгүй үгийг хамтдаа сонирхцгаая. За. Энэ удаа юусан алуус үг амьд үлдлээ. Дараа далууч амжилт төсөө да. За ямар ч тач нэг оролцогч нь өөрийгөө амьд үлдээж чадлаа. Харин дараагийн оролцогч нь хэрхэн даалгавар үүсгэхийг хамтдаа сонирхцгаая. Ингээ дараагийн оролцогчийг хүлээж авъя. За ингээ дараагийн оролцогч орж ирэхээс өмнө бид өхөн бууныхын байрлалыг сольж байгаа. Ингээд буугных байрлал солиё. Сая бол хос хоёрын хувьд энэ талаас 5 дахь буу энэ буу заасан энэ буу сумгүй байсан учраас байрлалын солиё. Энэ удаад энэ бууг би хамгийн захад тавьчихъя. Зүүн бэлэгтнүүдэд пейнтбол спортын 6 ширхэг бууг бэлдсэн байгаа. Эдгээр буунаас сумгүй бууг бидэнд олжих ёстой. Сонгосон буугаар өөрсдийн буудах учраас тэдний хувьд хариуцлагатай даалгавар болох нь ойлгомжтой. Зүүн бэлэгтнүүд сумгүй бууг олохын тулд гарын энергиэр мэдэрч байгаа. Оролцогч Мөндөөгийн хувьд өөрийн гарын энерги нь тийм ч сайн нөлөөлөхгүй байгаа бололтой. Тиймээс тэрээр эрэхээр тогж үзэхэр болсон юм. Гайхалтай нь түүний эрхэн дээр 6-гийн тоог зааж 6 эрх үлдсэн байлаа. Харамсалтай нь Мөндөө эрхэндээ итгэхийг хүсэлгүй зүүн талаас нь 3 дахь бууг заасан юм. Зөв энэ бокс сонгоч дөө. Аль бууг? 3 дахь бууг сонгоч. 3 дахь бууг. Итгэлтэй нөө. Итгэлтэй нөө. Хоёр цахаасаа л та. Нийшэл их татдаг. Өөдгөө одоо та надад бол эцсийн хариултад өгнө. За энэ бокс сонгоч дөө. Энэ буу. Хамгийн цахим бууг. Итгэлтэй нөө. За ингээ таны хариулт. Хөтлөгчийн хувьд түүнд дахин нягтлах боломж өгснөөр тэрээр эрхнийхэн мэргийг дагахар болсон юм. Тэг итгэлтэй байна. 6 дахь. Гомдол байхгүй, буудуулахад гомдол байхгүй. Энэ хоёр цахаасаа эсвэл эндээс л мэдэрдэг. За гомдол байхгүй таны сонголтыг би хүлээж авлаа гэж байна. За таныг тэнд очихыг хүсэж байна. За энэ удаа таны сонгосон буу сумгүй байлаа. За дараагийн оролцогч мөн л буугаа оллоо. Оролцогч мөндөг буугаа олсон учраас бууныхаа байрлалыг солилцгоё. Даалгавар гүйцэтгэх дараагийн оролцогч Зайрын Алтан гэрэл. Энэ удаад буу зүүн талаас нь 2 дахь барилалд байгаа.
Тэгэхээр дараалал нь гараад ирж байна. Дэрхэд бол тэгж байгаа. Эндээс яг хүүхдийн юм зүгдээд. Эндээс хүүхдийн өдрөж чинь. Хүүхдийн яг юу гэсэн үг вэ? Сумтаа гэсэн үг. Сумтаа. Цацтай согч байна. Энэ бог. Ирэх чинь бол энэ талаас дээр талаас гэж хэлсэнгүй юу? За ямар ч ирэхэд татсан. Ирэхэд татсан чинь хоёр дахь гэж гарч ирсэн. Аль талаас бол өөрөө тайлбарч чадахгүй байсан. Гарын нэр өрдсөн чинь аль боо нөө. Буян талаас тэгээ одоо дээд талаас нь тавлах гэж бодоод. Мэдгүй надад бол дээд тал нь аль нь ч мэдхэ болчлоо тийм. За юусэн өөрөө чинь энэ бог сонгож байна. За энэ бол таны сонголт. Одоо харин зүг бурууг бол таны буудаж шалгана да. Гомдол байхгүй тийм ээ. За тэгвэл таныг тэр байны өмнө очих гэсэн үсэж байна. Яасан гарахгүй байна. За буугаас солиод дарааг оролцож очиж гэсэн юм. Ингээд надлаас уртгүй. Даалгавар гүйцэтгэх ээлжид оролцогч Ган Чимэг. Оролцогч бүрийн өмнө буунуудын байрлалыг сольж байгаа. Мөн бууг гаднаас нь хараад сумтай үгийг мэдэх боломжгүй учраас энэ удаад Ган Чимэгт түүний 6 дахь мэдрэмж нь туслах боллоо. Ясэнэ? Энэ хоёрын нэг нь л юм. Тийм. За надад бол нэгийг сонгоод өгнө. За. Хоёр буугаар биш таны ганцхан буугаар буудна. Нэг л буусангүй шүү дээ. Энэ буу. Та энэ бууг сонгож үзэж байна. За та итгэлтэй байгуул би таныг буудана. Сумтай хол хараас өсөөл авах та өөртөө гомдох хэрэгтэй гэсэн үг. Таныг тэр байн дээр зогсох хүсэж байна. За ингээд оролцож Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Манай гэр бүл хамгийн жаргалтай. Атар хэвийн бов талагч хэрэг компани. Толь шиг тунгалаг царай, торох шиг зөөлөн арьс. Октард. Ноён зүүч пиццанд манс хэлсэн энэ дахиж эхэллээ. Ноён зүүч пицца цагаалан утас 33 22 77 1950. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин ургаж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ, сайхан шинлээрээ хот нисгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Өмнө насны хэвийн бов талагч хэрэг компани. Сар шинийг тохиолдуулан 1-р сарын 23-наас 30-ны хооронд 7 өдөр Хайр 32 инч 399 мянган төгрөг, Sharp 32 инч 499 мянган төгрөг болж хямдрлаа. PC Mall-ын 33 салбараар сайхан шинлээрээ. Эртний авраг үлэг өрөөлөө дэлхий дээр хэрхэн мөнхийн баатар болж үлдсэн домог. Тэдний гайхамшиг дадал явдал хөгжилтэй зүйлсээр дүүрэн ертөнцийг 2014 оны 1-р сард тэгсэн дэлгэцнээс урдийгэ.
Уйгүй нэмжиг тослогтой өтгөн сайхан цэвэр сүү. Дорны зурхаагаар мөрөн гаргаж долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай төвшин амгалан сар шиндээ сайхан шинлээрээ хотын сэтгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Jack Ryan Shadow Recruit. Эрдэнэт хэвс цагаан сарын өргөтгсөн худалдаагаа улс орон даяар эхлүүллээ. Сайн уу найзаа? Үгүй сайн уу? Ямар гоё болчихоо вэ? Найз нь бүрхээс тэр малгай яах вэ? Өргөөл гоёд ах юм. Цаан чинь Эрдэнэт хэвс 3-аас 30% хямдарчаад байна. Найз дээр ийм их хэвс авлах юм уу найзаа? Чи тэгээ энэ гоё юм надад хэлчихгүй яасан. Харин хэлээд байгаа юм шүү найзаа. Түнээс нь явлаа. Хөөе миний найзаа. Химсээ соёолжоос аваарай. 160 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт нь 10-аас 30 мянган төгрөгийн хөнгөлөлтийн эрх олгоно. Сайхан шинлээрээ. Тэнхэд хүлгийн зонд хэмэр лундаан норшиж тэнгэр заяа туламжлаа. Дэлхийн энтэй дэдэлсэн Монгол зон олон минь сар шиндээ сайхан шинлээрээ. Оё. Jack Ryan Shadow Recruit. Ноёнзууч пиццанд манс пинесэний үеийн дагалдаж эхэллээ. Ноёнзууч пицца цагаан утас 3322 77 1950. 7 өнөөр PC мод дэлгүүрээс зохион байгуулж байгаа сар шинийн суглаад худалдааны энэ 7 өдрийн яцдаг та бүхэндээ танилцуулъя. Тэднээс өнөө бадах амар өнөө биднээс амар азтай байна. Ирсэн бодох суглаатаа суглаа болгоо хонжигтэй гэдэг ястаа өнөө байна нэр амар азтай нэр. Миний яаж яваад энэ 7 өдрийн азтай болчих үнэстэй байгаа. Ээггүй би PC модоос хөргөж авсан чи бэлгэнд тоосрогч аваад гаргасан чи суглаа өглөө. Суглаагаар азаа утсан чи Samsung брэндээ зураг точсон. Тэгэхээр би ихтэй очиод хэлээ. Игч маань PC модоос угаалгын машин авсан чи бэлгэнд пэйж өгч пэйж аваад гаргасан чи суглаагаар азаа утсан чи харин энэ 7 өдрийн азнаар би нэр амар азтай нэр би зураг тавьчих хөргөж авсан суглаагаар ойлгомжтой азтай. Хотол түмнэрээ PC молтой сайхан шинлээрээ. Сар шинийн суглаад худалдаа 7 хоног бүр 20 азтан Монгол орон даяар 33 салбараар PC Mall. Jack Ryan Shadow Recruit. Next-ийн сар шинийн онцгой хямдрал. Bloomberg брендийн бүрэн автомат угаалгын машин ердөө 499,900 төгрөг. Мөн дээр нь эндүү бэлгэнд аваарай. Next-ийн бүх салбараар. Эрдэнэт хэвс цагаан сарын өргөтгсөн худалдаагаа улс орон даяар эхлүүллээ. Сайн уу найзаа? Үгүй сайн уу? Ямар гоё болчихоо вэ? Найз нь бүрхээс тэр малгай яах вэ? Өргөөл гоёд ах юм. Цаан чинь Эрдэнэт хэвс 3-аас 30% хямдарчаад байна. Найз дээр ийм их хэвс авлах юм уу найзаа? Чи тэгээ энэ гоё юм надад хэлчихгүй яасан. Харин хэлээд байгаа юм шүү найзаа. Түнээс нь явлаа. Хөөе миний найзаа. Химсээ соёолжоос аваарай. 160 мянган төгрөгнөөс дээш худалдан авалт нь 10-аас 30 мянган төгрөгийн хөнгөлөлтийн эрх олгоно. Сайхан шинлээрээ. Дорны зурхаагаар мөрөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай төвшин амгалан сар шиндээ сайхан шинлээрээ хотын сэтгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Jack Ryan Shadow Recruit. Аманд нь амар мэд бэлхэж, атганд нь азийн дүрэн бэрх багтаж, айл гэрт тань инээд хөөр цэлгэж, амар сайхан шинлээрээ ноёнзууч пицца. Та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Амгалан оршихын төгс учрал сойрхож төмөн насан бэлэгдлийг өргөн барихын учирдор амг Монгол төмний өвийг соёлын дээд ачул давтагдах бахар халамграхлын суу сэтгэл тэний чүдалдам их Монголын наран дор эгнэгт жаргаж өн мөнхөд үргэлжлэн явахын учир энэ буюу Өмнөсөн Ивимбо алхаж ихэр компани. Next-ийн сар шинийн онцгой хямдрал. Samsung брендийн 385 литрийн багтаамжтай хөргөгч 899,900 төгрөг. Мөн дээр нь электрон жин бэлэглэн. Next-ийн бүх салбараар. Өмнөсөн Ивимбо алхаж ихэр компани.
Ноёнзууч пиццанд Манс Пилесэний хөнгөн дагалдаж эхэллээ. Ноёнзууч пицца цагаалан утас 3322 77 1950. Толь шиг тунгалаг царай, торох шиг зөөлөн арьс. Октард. Атар хэвийн бов. Талах чихэр компани. Та буза захиалсан уу? Хүнсний мандаа үйлдвэр хан хүнс компани. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Ганц чивэг мэн. Миний баруун гар талаас хоёр дахь бууг сонгосон. За энэ бууг сумгүй буу гэж үтсэн. Сумтай сумгүй одоо хамтдаа үтсээ. За ганц чивэг хаана бодох вэ? Хамаагүй. Яса? Хамаагүй. За би гэсэн чи орохыг хичээё. Энэ бол таны сонгосон буу. За зөв бурууг хамтдаа сонирцгоё. За зүгээр үү? Үдэж байна. За харамсалтай нь энэ бол таны сонголт юм ээ. Би таныг буудахыг хүсээгүй. Таны сонгосон буугаар буудсан. Над битээ харамсаарай. Та зөвхөн өөртөө л харамсах хэрэгтэй гэдэг сануулъя тийм ээ. Та энэ удаа алдлаа тугаастай. Түүний сонголсон сонголт буруу байлаа. Сум жинхэнэ биш учраас түүний аминд хүрэхгүй ч хүндхэн өвдөлтийг мэдрүүлсэн нь ойлгомжтой. Харин одоо сумгүй бүг бол хоролдолгыг дашдурж хийх болно. Заргууд энийг сонгоо та. Аль буу? Энэ бүг. Зөөрт итгэлтэй нөө. Итгэлтэй байна. Та энэ бүг бол өөрөө яг жинхэнэ сумтай бүг гэж төсөөлөх ёстой. Тэгээ буудсан тохиолдолд та өгөх нь шүү дээ. За. За таны сонгосон буу. За энийг цаатлаасаа 3 дахь. 3 дахь буу. За таны сонголтыг би хүлээж авлаа. Алдсан байх нь харамсах зүйл байхгүй. За. За ингээд таныг байн дээр очих хүсэж байна. Өвдсөн үү? Үгүй. За энэ удаа таны сонгосон буу чинь сумгүй буу байлаа. За. Баяр хүргэе. За. За. За ингээ би байрыг солихоор болж өгөхгүй учраас зурглаач хүсэж бөөг нь байрлал солиуллаа. Одоо дараагийн оролцогч даалгавар гүйцэтгэнэ. Нанчин иш өмнөх даалгавруудаа амжилттай гүйцэтгэж байсан. Харин энэ удаад хэрхэн гүйцэтгэх болоо? Дөрөв 6-2 нэг юм. 4-6? Тий. 4-6-д нэлээ. Би мэдхгүй тоо байхгүй учраас 4-6 зайл. Талаасаа. За энэ. Энэ захын буу, энэ хоёр буу, энэ хоёр буу айлыг гэж. Энэ хоёр айлыг нь л байж магадгүй шээ. За энэ буу. Тий. За
Та сонголтоо энэ. Би бол таны сонгосон бугаард буудах үүрэгтэй хүн. Дөрөөр л бодолч та. Дөрөөр буудуулчаа. Дөрөвд нь аль нэ? Энэ буу. За би буудлаа. За энэ удаа бас сумгуу буу таарлаа. За хоёр иргэ. Наадмын амжилттай үзтгэлээ. Баярлалаа. Зүүн бэлгийн академи үзүүлж байна. Оросын зүүн бэлгийн дулаан нэвтрүүлгийн 10 дугаар цуглын ялагч Ираны зүүн бэлгтэн Моксен Норуузи тунгадахгүй Монголд дэлгэрэнгүй мэдээллийг 8885 8185 88 88 83 37 зүүн бэлгийн академи зөвхөн чадвартайг нь харуулна. Падис Паберстран та бүхнийг урьж байна. Та болон таны хамт олон манайд хүрэлцэн ирснээр Ирланд ангид мэрэгссэн мэрэгжлийн тоглогчдын нэрийн хоолноос хамталж мөн Пади нэрийн пиццаг захиалан десертэ өнгөө аваарай. Мөн та бүхнийг 12-оос 15 цагийн хооронд манай лаунж менюний хоолнуудаас сонголтоо хийн 5 тухтай тоглог орчинд чөлөө цагаа сайхан өнгөрүүлэхийг урьж байна. Падис Паберстран Цуки хаус. English. Fastest way to learn English. Talk English. Англи хэлээр хамгийн хурдан ярьж сурцгаая. Гэлээ салон. Солонгос хятад Япон улсын дээд зэргийн чанартай бүх төрлийн бүс бараа болон туслах материалын хамт бөөний үнээр худалдаалж байна. Мөн манай салон мэрэгжлийн гоо сайхан өсчин маникюр болоод хувцас захиалгын үйлчлэгийг үзүүлнэ. Утас 99 88 20. Хаяг 13 дугаар хорооллын ногоон төгөл хотхонд 78 дугаар байрны 1-р давхрын үйлчлэгээний төвд байрлах Гэлээ салон. Got you open. Heck yeah. Think I can rock it? I like that, yo. No doubt. Hey! Yeah! Yeah! Come on. Watch out! Y'all yes, y'all dance. Con los terroristas. Harlem Shake. Men's Collection Shop. Европ гүсүмда итгэмээргүй амьдралыг зардаж байна. Everyday shopping here. Furniture 24 каратын алтан бүрмэл нэхлийн сонголт тавил таны нэр хүндийн баталгаа. Talk English. Fastest way to learn English. Talk English. Англи хэлээр хамгийн хурдан ярьж сурцгаая. Гэлээ салон. Солонгос хятад Япон улсын дээд зэргийн чанартай бүх төрлийн бүс бараа болон туслах материалын хамт бөөний үнээр худалдаалж байна. Мөн манай салон мэрэгжлийн гоо сайхан өсчин маникюр болоод хувцас захиалгын үйлчлэгийг үзүүлнэ. Утас 99 88 20.
Хаяг 13 дугаар хорооллын ногоон төгөл хотхонд 78 дугаар байрны 1-р давхрын үйлчлэгээний төвд байрлах Гэлээ салон. Зүм бэлгийн академи үзүүлж байна. Оросын зүм бэлгийн дулаан нэвтрүүлгийн 10 дугаар цуглын ялагч Ираны зүм бэлгтэн Моксен Норуззи тунгадахгүй Монголд дэлгэрэнгүй мэдээллийг 8885 1185 88 88 83 37 утсаар зүм бэлгийн академи зөвхөн чадвартайг нь харуулнаа. Бидний бэлдсэн энэхүү даалгавар маань та бүхэн таалагдсан баг гэж бодож байна. Мэдээж хүний өдөөс буу шагаана гэдэг яаж тааламжтай зүйл биш ээ. Гэсэдэж зөвмөлтүүд маань хариуцлагатай байх гэдэг зүйлийг ойлгуулсан баг гэж бодож байна. Харин одоогийн даалгавраар өөрийн хүүг алдсан нэгэн их манай нэвтрүүлэгт хандсан байгаа. Манай нэвтрүүлэгт маш олон ойр дотны үнэ алдсан хүмүүс ханддаг. Нэвтрүүлгийн багийнхан чадлынхаа хэмжээгээр эдгээр хүмүүст туслахыг хичээдэг. Ингээд зөвмөлтүүд маань гэмт хэрэг дээр ажиллах болно. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Манай гэр бүл хамгийн жаргалтай. Атар хэвийн бов талагч хэрэг компани. Толь шиг тунгалаг царай, торох шиг зөөлөн арьс. Октард. Ноён зүүж пиццанд манс пилэсэний энгийн дагалдаж эхэллээ. Ноён зүүж пицца цагаалан утас 33 22 77 19. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ сайхан шинлээрээ хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Jack Ryan, Shadow Recruit. Энхэд хүлгийн зонд хэмэр лундаан оршиж тэнгэр заяа туламжллаа дэлхийн энтэй дэдэлсэн Монгол зон олон минь сар шиндээ сайхан шинлээрээ оё. Цагаан сар 2014 үсгэлэн нэгдлээ. 1-р сарын 25-наас 30-ны өдрийг тусдал Мишель Экспо 7 дахь жилдээ зохион байгуулж байна. Үсгэлэнд мах махан бүтээгдэхүүн, кевин бов, цагаан идэ, арьс ширэн бүтээгдэхүүн, ноос ноодуран бүтээгдэхүүн, импортын болон бэлэг дурсгалын бараа гэх хүний хэрэгцээт бүхэн нэг дор төвлөрлөө. Ерөнхий ивент хэрэгж Өмнөсөн Ивим бов алхаж ихэр компани. Jack Ryan, Shadow Recruit. Монгол төмний баярын ундаа MCS Coca-Cola компани бүтээгдэхүүнүүдээс 6, 10, 14 мянга болон түүнээс дээш үнийн төмгийн худалдан авалт хийгээд бууцны хавчаар халбас сэрнээсээ жүүсний сав эсвэл бамбуш компани хэвийн боёд 20% хөлтөө худалдан авах эрхийн бичиг зэргийг бэлэг болгон аваарай. Та бүхэн сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Ноён зүүж пиццанд манс пилэсэний энгийн дагалдаж эхэллээ. Ноён зүүж пицца цагаалан утас 33 22 77 19. Сар шинийг тохиолдуулан 1-р сарын 23-наас 30-ны хооронд 7 өдөр хаяр 32 инч 399 мянган төгрөг, Sharp 32 инч 499 мянган төгрөг болж хямдрлаа. PC Mall-ийн 33 салбараар сайхан шинлээрээ. Jack Ryan, Shadow Recruit. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ сайхан шинлээрээ хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа.
сар шиндээ сайхан шинэлээрэ Coca-Cola. 7 өнөөр PC мод дэлгүүрээс зохион байгуулж байгаа сар шинийн суглаад худалдааны энэ 7 өдрийн азтай та бүхэнд танилцуулъя. Өстө өнөө бадах амар өнөө биднээс амар азтай байна. Ирсэн бодох суглаатаа суглаа бодох хонжигтай гэдэг ястаа өнөө байна нэр амар азтай нэр. Миний яаж яваад энэ 7 өдрийн азтай болчих үстэй gooцтой. Эхгүй би PC модоос хөргөж авсан чи бэлгэн тоосрогч аваад гарах гэсэн чи суглаа өгдөө. Суглаагаар азаа утсан чи Samsung брэндээ зураг точсон. Тэгэхээр би ихтэй очоод хэлээ. Игч манд PC модоос угаалгын машин авсан чи бэлгэн пэйж өгч. Пэйж аваад гаргасан чи суглаа өгдөө. Суглаагаар азаа утсан чи харин энэ 7 өдрийн азнаар би нэр амар азтай манер би зураг тавьчих хөргөж суглаагаар ойлгомжтой азтай. Хотол түмнэрээ PC молтой сайхан шинлээрээ. Сар шинийн суглаад худалдаа 7 хоног бүр 20 азтан Монгол орон даяар 33 салбараар PC Mall. Jack Ryan, Shadow Recruit. Монгол Түмний баярын ундаа MCS Coca-Cola компани бүтээгдэхүүнүүдээс 6, 10, 14 мянган болон түүнээс дээш үнийн дэмжлэгийн худалдан авалтыг бууцны хавчаар халбасар нээсэд Juice-ний сав эсвэл Бамбуш компани хэвийн боёо 20% худалдан авах хэргийн бичиг зэргийг бэлэг болгон аваарай. Та бүхэн сар шиндээс гуниг зовлон тээж аваа. Орой шүн зургт үзээд ахтаа гэртээ байж ахт нь одоо уцаар ярьсан юм шиг байгаа юм. Тэгээд шүн гараад явсан байдаг. Нэг 2 цаг үед, нэгээс 2 цаг үед. Тэгэл орж ирээгүй. Тэгээд орцонд нь буудаж алсан байдаг. Тэгээд бид нэр цагтаа сэргэлэхээр ингээд яваад яхаар өөрийгөө аймаа оросон. Гэт ингээд хэргийг хаачаад бид нар одоо 3 ч удаа дахин эргэн шалхуулаад одоо тэс мөн сая оны өмнө 31-нд ингээд хаагдчихлаа. Тэгээд дараагаараа бид нэр сайн яваагүй энэ зүүмлийн талаанд оролцоос өмнө ч гэсэн мэрэгэн түргэн сайн гэсэн хүн болгон дээр очиж исэн. Хэрвээ амиа хоролт байсан бол энэ олон үзэж хардаг энэ сайн тэнгэрийн юутай энэ хүмүүс нэгэн ч гэсэн амиа хоролт гэж хэлэх нь яасан. Бүх хүмүүс 2-3 холбоотой гэж байгаа. Энэ дээр ч гэсэн орж байгаа хүмүүс ингэж хэлж чад энэ дээр маш их харамсалтай байдаг. Алтан эрдэнэ хүү ган эрдэнэ 2009 оны 1-р сарын 18-наас 19-нд шилжих шөнө үүрээр 5 цагийн үед толгойн тус газар там буудулж нас барсан байхыг олжээ. Хэрэг гарах өдөр орон 12 цагт талигач ган эрдэнэ агтайгаан хамт Баянгол дүүргийн 18-р хорооны 33-р байрны 3 давхарт байр түрээслэн амьдардаг байжээ. Хэрэг гарах өдөр орон 12 цагийн үед агтайгаа хамт зурагт үзээд сууж байхад нь утсанд нь дуудлагч ахтан ойрхон гараад хүнтэй уулзаад ороод ирье гэд гараад буцаж орж ирээгүй байна. Үүрээр 6 цагийн үед ажилласан буугаад гэртэн орох гэж байсан хүн талигач ган эрднийг 12 давхарт буудуулж нас барсан байхыг олжээ. Цагдаагийн байгууллагын хэргийг 1 сарын дотор шалгаад амиан хурлсан явдал хэмээн үзэж хэргийг хаасан байна. Харин талигачийн ээж болон ар гэрийнхэн үүнтэй санал нийлэхгүй байгаа. Ингээд хэргийн нууцлаг үчгийг тайлахаар зам бэлгийн тулаан 6 нэвтрүүлгийн оролцогчдод хандсан юм. Зам бэлгтнүүдээс мэдээлэл авахаар талигачийн ээж алтан эрдэнэ дүүгийн хамт хөрөлцөн ирээд байгаа. Зам бэлгтнүүд зөвхөн хүүгийн зурагнаас мэдээлэл өгөх болно. Нэвтрүүлгийг дэмжигч Zuki House. Самна. Ай манай дүү амаа. Юу тохиолдсон юм бол яасан. Нэг тийм халуун энер юм төгтөрхгүй байна. Тэг хүүтэн. Тэг буудулцал гэж хэлэх дээ. 4-5 жилийн өмнө юм те. Буудулцал гэж хэлнэ. Хэрэг явдал 5 жилийн өмнө болсон. Одоо юу тийм сонин. Хүүтэн зэвсэг гэж тийм халуун зэвсэг ч юм уу те. Буу муутай холбоотой. Тэгэл нэг буу муутай холбоотой тийм хэрэгэл болсон байдаг. Алтан гэрэл
амийн алтад нөлөөлсөн зэвсэг нь буу байсан гэдгийг шууд мэдэрч чадсан. Одоо нэг тийм нэг сомон нэг иймэрхүү карбоноос арай том. Тэгээ тийм тайрцсан тийм калибр ч юм уу тий. Тэгээд өөдөлөх хугацаанд тийм хар бараа хувцастай тийм цэгэрж ирсэн хүнтэй тийм болсон байна. Яг өнгөртөө өөдөлөхтэй тийм хар бараа хувцастай. Тэр өөдөлөхтэй тийм цэгэрж ирсэн хүнтэй хар тийм хөдөлгөөр тийм мэдээд тийм ч юм уу. Тэгэхээр энэ хүн ам бол тавуулаач юм тий ахта дүүтэй ээж автаа ч юм уу. Ган эрдэнэ ам бол тавуулаа байсан айлын дунд хөө. Одоо одоо буудулчлууд болсон мөн гэж хэлмээр тий. Тэгэхээр аав нэг айгүйх тийм цусараа тэр айгүйх тэр надад айгүйх тийм нэр орж ирээд тахаа. Ганаан байна ч гэдэг юм уу. Ганаан баштай ч гэдэг ч юм уу. Гайхалтай алтан гэрэл талигачин нэрийг зөв хэлж өгч чадсан нь энэ нэвтрүүлгийн багийнхны анхаарлыг татсан юм. Түүгээс барахгүй хэргийн болсон процессыг дүрслэн хэлж чадсан юм. Тэгээд одоо гэрээс нь одоо зөв зургуудаа сууж явахт юм тий. Гэвч авч гарсан хуцаар дуудаж авч гараад тэгэл 2-3 цагийн дараа ч юм уу тийм хөдөлгөөн арай л зогсоогүй юм шүн дунд л болсон хэрэг. Шүн дунд болсон хэрэг л гэж хэл. Тийм нэг хоёр тийм эрэгтэй эмэгтэй тийм ягаан тийм одоо үсээс яатсан. Тэгэхээр энийг болохоор өөрөө тийм ингээл одоо яг амиа хорлцсон ч гэсэн тийм байдалтай болгоцсон. Шүүх хэмжээний туршилтны үзүүлгээр гадны нөлөөтэй бусдад хорлогдсон гэж гарсан байдаг ч тунгадлгүй бүх зүйл эсэргээрэн эргэж амиан хурлсан хэрэг болж хаагдсан. Алтан гэрлийн хувьд энэ хөх хэрэгтэй хоёр эрэгтэй хүн нэг эмэгтэй хүн холбоотой гэж үзсэн бөгөөд ямар нэгэн хэргийн гэрч болсноор амиан алтад хүрэг сан гэж үзсэн юм. Аргэрийнхэн алтан гэрлийн өгсөн мэдээлэлд сэтгэл өндөр байлаа. Нэр нь болохоор Ган Эрдэнэ Ганаа гэдсэн Ган Эрдэнэ гэж энэ хоёрын дундаа оруулсан. Манай дүү Ган Эрдэнэ гэдэг байсан. Хүмүүс ч явсан хувцас нь бол яг хэллээ. Тэгээ угаасаа энэ буу нэр гэдэг нь бас хэлсэн. Тэгээ шүн дуудаж гаргасан, гэрээс нь дуудаж гаргасан гэдгийг нь бас хэллээ. Дараагийн оролцогчдод ч гадны нөлөөтэй гэж үзэж байна. Хүүт мэдрэмжлэлж байна. Тэгэхээр энэ хүн одоо байхгүй хаа. Өнгөрсөн байх хэрэгтэй. Нас барсан. Ораас 4 жилийн өмнө байж магадгүй. Тэгээ жоо удаж байгаа юм тий. Тэгэхээр хоёр талтай л юм харагдаад. Нэг болохоор тийм цус харагдаад, нэг болохоор цус харагдахгүй. Тэсний хоёр хүн байгаа хаа энэ хэрэгт нь холбоотой. Араас нь дагсан юм уу? Дагч ямар ч нэг юм авахгүй ч мөнгө төгрөгнөдөө л холбоотой байх тэр зүйл авах гэж байгаа зүйл. Сайн хайж хичих юм бол олдоход ерөөхдөө тийм хол одоо юу гэх юм бэ? Одоо энэ хүмүүс нь ерөөхдөө тийм амар явжлах зүгээр. Тий эргээд сэргээгээд юм уу те? Одоо тэр альбан тушаалтан одоо юу гэдэг цагдаа сэргийлэхтэй сайн уулзаад явах юм бол болох байгаа л гэж хэлээ. Сайн хөөд болсон. Жаудсан л явах шиг. Тэгээ нэг би зүглэхдээ нэг хүн хоёр хүнтэй холбоотой нэг хүний амьд хүрсэн аллаг байлгдаг л дээ. Зүүдэнд орохдоо болохоор нэг би одоо тэр алж байгаа нь болж зүтэлсэн байхгүй нэг энэ орчин дотор юм байшин орчин дотор болсон. Тэгээ ноцолтоод дийлэхгүй болоод ирэхээр нэг юм юмарч юм шиг ингээд зогсож байгаа юм шиг байсан. Сүүлд нь ясан чинь буу шийдэмтэй болж холбоотой бол таарсан байхгүй. Тэгээд цааш та тэр алсан хүмүүс нь олдох болов. Энэ одоо их хэцүү зэрэг байгаад байгаа юм л да. Тэр биес налуу болсон тэр юм л энэ хүнийг тэр биес налуу болсон тэр юмыг л холдох хэрэгтэй. Тэр нь одоо тийм бол яа гэм мэдэхгүй байна. Тэр нэг үүр мүрээр болсон хэрэг шиг л харагдаад байна. Өглөө
нэг дөнгөж нэг гиг ордог штэ. Тэр үед л болсон юм. Хэрэг гэж тэр орцноос гараад ингээ хараа зогсож явахт бол ингээ өглөө үүр цайгаал ингээ дөнгөж гэгээ татал байчаа тийм харагдаад байгаа. Энэ үний бол яг үүр цайгаас арай өмнөх л энэ үний амьд хүрсэн юм шиг байна. Энийг одоо сайн хэлж мэдэхгүй энэ зүгээр энэ хэрэг дээр байсан тэр байлагч прокурор гэдэг юм уу тэдэн жоохон ингэж яаж жоохон хумгаа хандаад хайцсан юм шиг. Тэгэл олон байцаагч дамжнууд үр хэрэг нь тэгсэн юм шиг харагдаад байхгүй юу. Ингээд олон хүн дамжаал нэг шалгаж байгаа байлаа өөр хүн шилжүүлчихдээ ингээд сунжраад их хугацаа алдсан байгаа. Ерөнхийдөө бол бас нэлээд сайн хэлжлээ гэж бодож байна. Буутай холбоотой тийм тайрсан буу калибрсэн болоо гэсэн тийм тайрсан винтовоор харуулсан байдیں۔ Тэгээд ер нь энэ оролцож байгаа хүмүүс бүгд хэлээд байна л да 2-оос 3 холбоотой гэдэг тий. Тэгээд насын болохоор бас 20 хэдэн нэг нь 30 гаруй гэдэг. Тэгээд бараг 3 юм хэрэг толбогдсон шорон оронд орж исэн байх гэдэг байгаа шүү дээ. Нэг тийм их гомдолтойгоор тэмдэг тавьсан хүнд хорлогдсон байна. Айлах гэж оролдож байгаад тэгээд хорлцсон. Маш хүчтэй ингэ нүүрэн хэсгэрээ маш хүчтэй гэрэл оч хүчтэй нэг тийм хүнд цохилт юм цохох гэхээс илүүтэй тийм дөрвөлт мэдрэгдэж байна. 2 хүн хамаатай гадаа болсон үйл явдал биш 2 хүн. Тэгээд тэр 2 хүн 2 өөр жигт цугтсан. Тэр хүмүүс олдноо. Гэхдээ тэр арай нас илүү гэдэг байгаа юм шүү дээ. Тэр хүмүүс дөрвөлж биш. Тэр залуу хүн эрэгтэй хүн төрүүлж нэг эмэгтэй хүний холбоотойгоор л нэг эмэгтэй хүн зориулж чимээ хэлэх болоо. Тэгээд тэр хүн хамжлагаар л алдна. Зам билэгтнүүд 5 жилийн өмнө болсон үхлийн шалтгааныг тайлахаар оролдож байгаа. Ган эрдэнэ өөрийн амьдарч байсан байрны 12 дугаар давхарт тарихын тусазрам буудуулж нас барсан байдалтай олдсон. Гэхдээ ар гэрийн энэ хэрэгийг амин хурлсан явдал гэж үзэхгүй байгаа. Одоо мэдээлэл хурлцагч удган оюун чимэг. Хөтөл амгүй тэ юу гэдэг нь өмсний удаг гэх юм уу тийм надад тэр тийм мөртлөө арай л нэг өөр юм харагдаад байгаа. Жам бооч юм бол юм да нэг энэ толгой энэ агц ард талраагаал энэ бүрийн нийлэнэл оюун чимэг үхэлд хүргэсэн зүйл бууны сум гэдгийг мэдэрсэн бөгөөд өөрийнх нь толгойн дагзаар маш их өвдөлт мэдэрч байгааг хэлсэн. Ард тал руу бол толгой төрхлөг нь хойш хойш. Энэ хэрэг бол нэг шүн дунд л болсон л яхаа. 2-оос 3 цагт өөрийн дөхөөнцсөн зайдал тийм болсон байх юм. Шүүх хэмжээний дүгнэлт дээр талигаач өөрийн 4 цаг 30 минутын үед амиан алдсан байдаг. Тийм бор тийм боо одоо бор өнгөтэй. Тийм боо харагдаад байна. Нэг 2-оос 3 багын найз байгаа. Та мэдж байгаа нэг их омголон ууртай зүгээр нэг юм хэлэхэд хөгсөг гэд гараа явдаг тийм эрэгтэй. Оюун чимгийг хэрэг хийсэн байж болох хүнийг дүрслэн хэлэхэд ээжийнхэн царайд огцом өөрчлөлт гарсан юм. Учир нь ээжийн таамаглалыг баттгсан явдал болсон юм. Хэрэг хэлэхэд бол нэлээд хэцүү. Яг бүр сайн явал одоо бол хэрэг хэлэхэд нэлээд хэцүү л. Юу нь яваад л байгаа юм хэрэг. Та тэгтээ тэр явсан үнийг баг мэдчих юм шүү. Дарааханд явцсан юм шүү дээ. Тэр найзын гадаадд гарсныг ч хэлсэн. Оюун чимэг энэ хэрэг илэрхэд ихээхэн хэцүү болсон байна гэж үзсэн юм. Нэвтрүүлгийг дэмжигч Зүки хаа. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Манай гэр бүл хамгийн жаргалтай. Атар хэвийн боо талагч хэрэг компани. Толь шиг тунгалаг царай
торох шиг зөөлөн арьс. Октард. Ноён зууч пиццанд Манс Пилесэний энгийн дагалдаж эхэллээ. Ноён зууч пицца цагаалан утас 33 22 77 1950. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ, сайхан шинлээрээ хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Дэлхийн зиндааны амтыг шинэ хэрэглээ. Шинэ үний хамт хэрэглэгчдийн зориулв. Ургац сэлэнг. Ургац 3200, сэлэнг 2800. Шинэ хэрэглээ. Ажлын дараах алжиртай хамт ургац сэлэнг. Jack Ryan, Shadow Recruit. Эрж би ядгуулсан хэмээх модон мөрөн жилдээ од хиймэр эд баялгаар аривжин байхыг өрөөж номингийн бүх салбаруудаар 50,000 төгрөгнөөс дэш худалдан авалтанд нэг тасалбар суулж iPhone 5 гаруй тас GMC Yukon Jeep автомашины эзэн болоорой. Шидэт тасалбар худалдаа 2 дугаар сарын 9-ний дуустал үргэлжилнэ. Эрхэм та сар шиндээ сайхан шиндээрэй. Jack Ryan, Shadow Recruit. Амар байна уу хэмээн мэндэлдэг өвгдийн уламжлалыг эрхмэлдэг аз жаргалыг бүрэн дуудах ерөөл бэлгээр үгэн хөгөлдөг эрхэмдэд тансаг орш хуй төгс төгөлдрийн оргилд тэмүүлэгч эрхэмсэг Монгол язгууртнуудын таалалд нийцүүлв. Шинэ сонголт брэнд тавилга ихтлгүүр сар шинийн хямдралтай урамшуулт худалдаага эхлүүллээ. Сарвал өргөөгөн жаргалаар цалгааж сар шиндээ сайхан шиндээ. Олон орны эзэгтэй нар Зева гэхээр сонгох болсон түүний өвөрмөц байдал давтагдашгүй хэм маягтай нь холбоотой юм. 2-3 давхар зөөлөн цаастай, олон янзын жимсний өнгө үнэртэй гэдгээр Монголдо анхдагч өд мэд зөөлөн Зева өдөр тутмын чанартай хэрэглээ. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ, сайхан шинзээрээ хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Next-ийн сар шинийн онцгой хямдрал. Samsung брэндийн дижитал зургийн аппарат ердөө 149,900 төгрөг. Next-ийн бүх салбараар. 17 дугаар жирны ядгуулсан хэмээх модон мөрөн жилийг өгтөж, номингийн бүх салбаруудаар сар шинийн бэлэгтэй худалдаа эхэллээ. Та бидний тэмдэглэгээ тавьсан бараануудаас худалдан аваад, дээр нь нэмээд өгсөн авсандаа сэтгэл хангалуун байх номинжийг хангасан бэлэгтэй худалдаанд 2 дугаар сарын 16-ны дуустал оролцоорой. Эрхэм та сар шиндээ сайхан шиндээрэй. Бишрэлт ихтэлгүүр дэлхийд ганц Монгол баяраар дэлхийн брэндүүд онцгой хямдарч Sisley, Loisa Spanoli, Chiruti, Kiko брэндийн бэлэг хурцнууд 70 хүртэл хувиар Burberry, Moschino, Salvatore Ferragamo, Versace, Lambi брэндийн тансаг сүрчгнүүд 50 хүртэл хувь хямдарч сар шинийн бэлэг барьж байна. Мөн Shiseido брэнд бэлэгтэй худалдаагаа эхлүүллээ. Та худалдан авалт хийхдээ Wow-чра бэлгэнд аваарай. Сар шиндээ сайхан шинлээрэй. Бишрэлт ихтэлгүүр. Jack Ryan, Shadow Recruit. Антиоксидант гэж юу вэ? Антиоксидант нь чөлөөт радикалын тэнцвэрт байдлыг хадгалж байдаг. Агаарын бохирдол, хооллох, буруу зуршил, өөх тус, стресс, хорт зуршлуу зэрэгээс болж тэнцвэрт байдал алдагддаг. Дэлхийд даяар хүмүүс биеийн тэнцвэрт байдлаа хадгалахын тулд антиоксидант агуулсан супер прот бүтээгдэхүүнийг өргөнөөр хэрэглэж байна. Анар брендийн анар, хад, цэнгис, усан үсмийн жимснүүд антиоксидант ихээр агуулсан учраас өргөнөөр хэрэгэлцгээе. Анар эрүүл мэндийн шүүс. Mobicom корпорац мөрөн жилийн тохиолдолд iPhone 5-ээс утас худалдаа авсан хэрэглэгч бүртээ хиймэр дагуулсан дараа төлбөрт шин дугаараа бүртгэлийн хураамжгүй барьцаа төлбөргүй суурь хураамж 3 сарын турш 50% хөнгөлтөөр худалдаалж байна. Та Mobicom-ыг хэрэглэгч биш байсан ч iPhone утсыг дараа төлбөрт шин дугаарын хамт авах боломжтой. Хол өрийн зочдтойгоо сайн үсээ хэлэлцэж, сайн эдлийг хэрэглэж сар шингээ сайхан шингээрэй. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ, сайхан шинзээрээ хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Цагаан сарын бэлэгтэй худалдаа эхэллээ. Красисийн багц шампунь авбал Красис усны будаг үнгүй дагалдана. Мөн Красисийн бэлгийн багц худалдаанд гарлаа.
Глобал гугаалгын нундаг худалдан авал хэмжээнээсээ хамаарч дараах бүтээгдэхүүнүүд үнэгүй дагалдана. White шингийн савнгаас 3 ширхгийг авал White шингийн савн дагалдана. Сар шиндээ сайхан шинлээрээ Global Beach. Тэнхэд хүлгийн зоонд хэмэр лундаан норшиж тэнгэр заяа туламжлаа дэлхийн энтэй дэдэлсэн Монгол зон олон минь сар шиндээ сайхан шинлээрээ оё. Ээлж би ядгуулсан химээх модон мөрөн жилдээ од химэр эд баялгаар аривжин байхыг өрөөж номингийн бүх салбаруудаар 50,000 төгрөгөөс дэш худалдан авалтанд нэг тасалбар суулж iPhone 5 гаруй төс GMC Yukon Jeep автомашины эзэн болоорой. Шидэт тасалбар худалдаа 2 дугаар сарын 9-ний дуустал үргэлжилнэ. Эрхэм та сар шиндээ сайхан шинлээрээ. Jack Ryan, Shadow Recruit. Амар байна уу хэмээн мэндэлдэг өвгдийн уламжлалыг эрхмэлдэг аз жаргалыг бүрэн дуудах ерөөл бэлгээр үгэн хөгөлдөг эрхэмдэд тансаг оршихуй төгс төгөлдрийн оргилд тэмүүлэгч эрхэмсэг Монгол язгууртнуудын таалалд нийцүүлв. Шин сонголт брэнд тавилга ихтлгүүр сар шанийн хямдралтай урамшуулт худалдаага эхлүүллээ. Сарвал өргөөгөн жаргалаар цалгааж сар шиндээ сайхан шинлээрээ. Kiko брендийн өвлийн гоёлууд шинээр ирлээ. Тэгээс 8 насны ханхүү, гүнжнэр зориулсан өмд цамц, малгай оролт, били күртэг, шүб, комбинзон. Хамгийн дулаахан өхөөрдөм хөөрхөн загваруудаар бяцхан үрсээ гоёорой. Бидний ирээдүй болсон хүүхэд бүрийн өхөөрдөм төрх хайр татам дэржин стилийг Kiko-гийн загварууд бий болгож чадна. Хүүхдэд хэрэгтэй бүхнийг бишрэлт их дэлгүүрээс. Аманд нь амар мэд бэлхэж, атганд нь азийн дүрэн бэрх багтаж, айл гэрт тань инээд хөөр цалгиж, амар сайхан шинлээрээ ноёнзууч пицца. Jack Ryan, Shadow Recruit. Эртний авраг хүлэг өрөөлөө дэлхий дээр хэрхэн мөнхийн баатар болж үлдсэн дом. Тэдний гайхамшиг дадал явдал хөгжилтэй зүйлсээр дүүрэн ертөнцийг 2014 оны 1-р сард тэгсэн дэлгэцнээс урдийгэ. Гэр бүлийн аз жаргал хамгаас нандин. Ээжийн хайрыг шингээж хэлсэн амтлаг сайхан Любятово печень. Орос нутгийн шин. Ноёнзууч пиццанд манс пиресэнийн үнэн дагалдаж эхэллээ. Ноёнзууч пицца цагаалан утас 3322 77 19 дугаар жарны ядгуулсан химээх модон мөрөнжилийг угтаж номингийн бүх салбаруудаар сар шинийн бэлэгтэй худалдаа эхэллээ. Та бидний тэмдэглэгээ тавьсан бараануудаас худалдан аваад дээр нь нэмээд өгсөн авсандаа сэтгэл хангалуун байх нүнжиг хангасан бэлэгтэй худалдаанд 2 дугаар сарын 16-ны дуустал оролцоорой. Эрхэм та сар шиндээ сайхан шинлээрээ. Shadow Recruit. Амар байна уу хэмээн мэндэлдэг өвгдийн уламжлалыг эрхмэлдэг аз жаргалыг бүрэн дуудах ерөөл бэлгээр үгэн хөгөлдөг эрхэмдэд тансаг оршихуй төгс төгөлдрийн оргилд тэмүүлэгч эрхэмсэг Монгол язгууртнуудын таалалд нийцүүлв. Шин сонголт брэнд тавилга ихтлгүүр сар шанийн хямдралтай урамшуулт худалдаага эхлүүллээ. Сарвал өргөөгөн жаргалаар цалгааж сар шиндээ сайхан шинлээрээ. Дэлхийн зиндааны амтыг шин хэрэглээ. Шин үний хамт хэрэглэгчдийн зориулв. Ургац сэлэнг. Ургац 3200. Сэлэнг 2800. Шин хэрэглээ. Ажлын дараах алжир тайлханд ургац сэлэнг. Ноёнзууч пиццанд манс пиресэнийн үнэн дагалдаж эхэллээ. Ноёнзууч пицца цагаалан утас 3322 77 19 Толь шиг тунгалаг царай, торох шиг зөөлөн арьс. Октард. Атар хэвийн боо. Талагч хэр компани. Та буза захиалсан уу? Үнсний мандаа үйлдвэр хан хүнс компани. Сар шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola.
5 жилийн турш хүүгийнхэн үхлийн шалтгааны үнэн монийг олохоор яваад арга мухардсан их манай нэвтрүүлэгт хандсан юм. Хүүгийн алдснаас хойш энэ 5 жилийн хугацаанд бүтэн нойртой хонож чадахгүй гуниг зовлон тээж яваа. Орой шүн зургт үзээд ахтаа гэртээ байж ахт нь одоо уцаар ярьсан л юм шиг байгаа юм. Тэгээд шүн гараад явсан байдаг. Хоног 2 цаг үед, нэгээс 2 цаг үед. Тэгэл орж ирээгүй. Тэгээд орцонд нь буудаж алсан байдаг. Тэгээд бид нэр цагтаа сэргэлэхээр ингээд яваад яхаар өөрөөгөө аймаа ороосон. Гэт ингээд хэргийг хаачаад бид нар одоо 3 ч удаа дахин эргэн шалгуулад одоо тэс мөн сая оны өмнө 31-нд ингээд хаагдчихлаа. Тэгээд дараагаараа бид нар сайн яваагүй энэ зүүмлэгийн талаанд оролцохоос өмнө ч гэсэн эргэн түргэн сайн гэсэн хүн болгон дээр очиж исэн. Хэрвээ амиа хоролт байсан бол энэ олон үзэж хардаг энэ сайн тэнгэрийн юутай энэ хүмүүс нэгэн ч гэсэн амиа хорлолт гэж хэлэх нь яасан. Бүх хүмүүс 2-3 холбоотой гэж байгаа. Энэ дээр ч гэсэн орж байгаа хүмүүс ингэж хэлж чад. Энэ дээр маш их харамсалтай байдаг. Алтан эрдэнэ хүү ган эрдэнэ 2009 оны 1-р сарын 18-наас 19-нд шилжих шөнө үүрээр 5 цагийн үед толгойн тус газар там буудулж нас барсан байхыг олжээ. Хэрэг гарах өдөр орон 12 цагт талигач ган эрдэнэ ахтайгаан хамт Баянгол дүүргийн 18 дугаар хорооны 33 дугаар байрны 3 давхарт байр түрээслэн амьдардаг байжээ. Хэрэг гарах өдөр оройн 12 цагийн үед ахтайгаа хамт зурагт үзээд сууж байхад нь утсанд нь дуудлага ирж ахтан ойрхон гараад хүнтэй уулзаад ороод ирье гэд гараад буцаж орж ирээгүй байна. Үүрээр 6 цагийн үед ажилласан буугаад гэртэн орох гэж байсан хүн талигач ган эрднийг 12 давхарт буудуулж насварсан байхыг олжээ. Цагдаагийн байгууллагын хүү хэргийг 1 сарын дотор шалгаад амиан хурлсан явдал хэмээн үзэж хэргийг хаасан байна. Харин талигачийн ээж болон ар гэрийнхэн үүнтэй санал нийлэхгүй байгаа. Ингээд хэргийн нууцлагуучгийг тайлахаар зам бэлгийн тулаан 6 нэвтрүүлгийн оролцогчдод хандсан юм. Зам бэлгтнүүдээс мэдээлэл авахаар талигачийн ээж алтан эрдэнэ дүүгийн хамт хүрэлцэн ирээд байгаа. Зам бэлгтнүүд зөвхөн хүүгийн зурагнаас мэдээлэл өгөх болно. Нэвтрүүлгийг дэмжигч Zuki House. Самна. Манай дүү амаа. Юу тохиолдсон юм бол яасан. Нэг тийм халуун энер юм төгтөрөхгүй байна. Тэг хүүтэн. Тэр бод болцол гэж хэлэх дээ. 4-5 жилийн өмнө юм тий. Бод болцол гэж хэлнэ. Хэрэг явдал 5 жилийн өмнө болсон. Одоо юу тийм сонин. Хүүтэн зэвсэг гэж тийм халуун зэвсэг ч юм уу тий. Буу муутай холбоотой. Тэгээд нэг тийм буу муутай холбоотой тийм хэрэг болсон байдаг. Алтан гэрэл амиан алтад нөлөөлсөн зэвсэг нь буу байсан гэдгийг шууд мэдэрч чадсан. Одоо нэг тийм нэг сомон нэг юм ирэх нь гарбунаас арай том. Тэгээ тийм тайрцсан тийм калибр ч юм уу тий. Тэгээд өөдөлх хугацаанд тийм хар бараа хувцтай тийм цэгэрж ирсэн хүнтэй тийм болсон байна. Яг өнгөртөө өөдөлхтэй тийм хар бараа хувцтай. Тэр өөдөлхтэй тийм цэгэрж ирсэн хүнтэй тийм хөтлөөр тийм мэдээд тийм ч юм уу. Тэгэхээр энэ хүн ам бол тавуулаач юм тий ахта дүүтэй ээж аавтай ч юм уу. Ган эрдэнэ ам бол тавуулаа байсан айлын дунд хөө. Одоо өөд болох одоо буудулжлууд болсон мөн гэж хэлмээр тий.
Арны нэг айгүйх тийм цусараа тэгээд айгүйх дээр надад айгүйх тийм нэр орж ирээд тахаа. Ганаан байна ч гэдэг юм уу? Ганаан штэ ч гэдэг ч юм уу. Гайхал тань алтан гэрэл талигачин нэрийг зөв хэлж өгч чадсан нь энэ нэвтрүүлгийн багийнхны анхаарлыг татсан юм. Түүгээс барахгүй хэргийн болсон процессыг дүрслэн хэлж чадсан юм. Тэгээд одоо гэрээс нь одоо зөв зургтуудаа сууж явахт юм те гэрхэн авч гарсан буцаар дуудаж авч гараад тэгэл 2-3 цагийн дараа ч гэмээр юм уу тийм хөдөлгөөн арай л зогсоогүй юм шүүн дунд л болсон хэрэг л гэж хэл. Тийм нэг хоёр тийм эрэхтэй эмэлтэй тийм ягаан тийм одоо үсээс яатсан. Тэгэхээр энийг болохоор өөрөө тийм ингээл одоо яг амиа хорлцсон ч гэсэн тийм байдалтай болгоцсон. Шүүх хэмжээний онцгой шатны үзүүлгээр гадны нөлөөтэй бусдад хорлогдсон гэж гарсан байдаг ч тунгадлгүй бүх зүйл эсэргээрэн эргэж амиан хурлсан хэрэг болж хаагдсан. Алтан гэрлийн хувьд энэ хөх хэрэгтэй хоёр эрэгтэй хүн нэг эмэгтэй хүн холбоотой гэж үзсэн бөгөөд ямар нэгэн хэргийн гэрч болсноор амиан алдахад хүргэсэн гэж үзсэн юм. Аргэрийнхэн алтан гэрлийн өгсөн мэдээлэлд сэтгэл өндөр байлаа. Нэр нь болохоор Ган Эрдэнэ Ганаа гэдсэн Ган Эрдэнэ гэж энэ нэрийн дунд оруулсан. Манай дүү Ган Эрдэнэ гэдэг байсан. Хүмүүс ч явсан утсыг нь бол яг хэллээ. Тэгээ угаасаа энэ буу нэр гэдгийг бас хэлсэн. Тэгээ шүн дуудаж гаргасан, гэрээс нь дуудаж гаргасан гэдгийг бас хэллээ. Дараагийн оролцогчдод ч гадны нөлөөтэй гэж үзэж байна. Нөхөд мэдрэмжлэлж байна. Тэгэхээр энэ хүн одоо байхгүй хаа. Өнгөрсөн байх хэрэгтэй. Нас барсан. Ораас 4 жилийн өмнө байж бодлоо. Тэг жоо удаж байгаа юм тий. Тэгэхээр хоёр талтай л юм харагдав. Нэг болохоор тийм цус харагдаад, нэг болохоор цус харагдахгүй. Тэсний хоёр хүн байгаа хаа энэ хэрэгт нь холбоотой. Араас нь дагсан юм уу? Дагж ямар ч нэг юм авахгүй ч мөнгө төгрөгтэй л холбоотой байх тэр зүйл авах гэж байгаа зүйл. Сайн хайж хичээх юм бол олдоход ерөнхийдөө тийм хол одоо юу гэх юм бэ? Одоо энэ хүмүүс нь ерөнхийдөө тийм амар явуулах зүгээр. Тэг эргээд сэргээгээд юм уу те? Одоо тэр альбан тушаалтан одоо юу гэдэг цагдаа сэргийлэхтэй сайн уулзаад явах юм бол болох байгаа л гэж хэлдэг. Сайн хөөд болсон. Жаудсан л явах шиг. Тэгээ нэг би зүглэхдээ нэг хүн хоёр хүнтэй холбоотой нэг хүний амьд хүрсэн аллаг банлагдаг л дээ. Зүүдэнд орохтой болохоор нэг би одоо тэр алж байгааг нь болж зүтэлсэн байхгүй нэг энэ орчин дотор юм байшиг орчин дотор болсон. Тэгээ ноцолтоод дийлэхгүй болоод ирэхээр нэг юм юмарч юм шиг ингээд зогсож байгаа юм шиг байсан. Сүүлд нь ясан чинь буу шийдэмтэй болж холбоотой таарсан байхгүй. Зааштай тэр болсон хүмүүс нь олдох болов. Энэ одоо их хэцүү хэрэг байгаад байгаа юм л да. Тэр биес налга болсон тэр юм л энэ хүнийг тэр биес налга болсон тэр юмыг л холох хэрэгтэй. Тэр нь одоо тийм бол яа гэм мэдэхгүй байна. Тэр нэг үүр мүрээр болсон хэрэг шиг л харагдаад байна. Өглөө нэг дөнгөж нэг гиг орд штэ. Тэр үед л болсон юм хэрэг гэж тэр орцноос гараад ингээ хараа зогсож явахт бол ингээ өглөө үүр цайгаал ингээ дөнгөж гээгээ татал очоо тийм харагдаад байгаа юм. Энэ хүн бол яг үүр цайгаас арай өмнөх л энэ хүний амьд хүрсэн юм шиг байна. Энийг одоо сайн мэдэхгүй энэ зүгээр энэ хэрэг дээр байсан тэр байцаагчтай прокурор гэдэг юм уу тэдэн жоохон ингэж яаж жоохон хумгаа хандаад хайцсан юм шиг. Тэгэл олон байцаагч дамжинууд үр хэрэг нь тэгсэн юм шиг харагдаад байхгүй юу. Ингээд олон хүн дамжаал нэг шалгаж байгаа байжаал өөр хүн шилжүүлчихдээ ингээд сунжраад их хугацаа алдсан байгаа. Ерөнхийдөө бол бас нэлээд сайн хэлжлээ гэж бодож байна. Буутай холбоотой тийм тайрсан буу калибрацийн болоо гэсэн тийм тайрсан бинтавар хараасан байдیں۔ Тэгээд ер нь энэ оролцож байгаа хүмүүс бүгд хэлээд байна л да 2-оос 3 холбоотой гэдэг тий. Тэгээд насын болохоор бас 20 хэд нэг нь 30 гаруй гэдэг. Бараг 3 юм хэрэгт холбогдсон шорон оронд орж исэн байх гэдэг байгаа шүү дээ.
Нэг тийм их гомдолтойгоор тиймэр талсан хүнд хорлогдсон байна. Айлах гэж оролдож байгаад тэгээд хорлолцсон. Маш хүчтэй ингэ нүүрэн хэсгэрээ маш хүчтэй гэрлэж хүчтэй нэг тийм хүнд цохилт юм юм цохох гэхээс илүүтэй тийм дөрвөлт мэдрэгдэж байна. Хоёр хүн хамаатай гадаа болсон үйл явдал биш хоёр хүн. Тэгээд тэр хоёр хүн хоёр өөр чигт цугтсан. Тэр хүмүүс олдноо. Гэхдээ тэр арай нас илүү гэдэг байгаа юм ба штэ. Тэр хүмүүс төрүүлж биш. Тэр залуу хүн эрэгтэй хүн төрүүлж. Нэг эмэгтэй хүний холбоотойгоор л нэг эмэгтэй хүн зориуд болоо чимээ хэлэх болоо. Тэгээд тэр хүмүүс хамжлагаар л олдно. Зам билэгтнүүд 5 жилийн өмнө болсон үхлийн шалтгааныг тайлахаар оролдож байгаа. Ган эрдэнэ өөрийн амьдарч байсан байрны 12 дугаар давхарт тарихын тус азраам буудуулж нас барсан байдалтай олдсон. Гэхдээ ар гэрийн энэ хэрэгийг амин хурлсан явдал гэж үзэхгүй байгаа. Одоо мэдээлэл хоролцогч удган оюун чимэг. Хөтөл амгүй тэ юу гэдэг нь хомсны утга гэх юм уу тийм надад л тэр тийм мөртлөө арай л нэг өөр юм харагдаад байгаа юм. Жам бооч юм бол юм да нэг энэ толгой энэ ард талраагаа л энэ бүрийн нэлэнгэл оюун чимэг үхэлд хүргэсэн зүйл бууны сум гэдгийг мэдэрсэн бөгөөд өөрийнх нь толгойн дагзаар маш их өвдөлт мэдэрч байгааг хэлсэн. Ард тал руу бол толгой төрөлөө нь хойш хойш. Энэ хэрэг бол нэг шүн дунд л болсон л яхаа. 2-3 цагт өөрийн дөхөнцсөн цагт тийм болсон байх юм. Шүүх хэмжээний дүгнэлтээр талигаач өөрийн 4 цаг 30 минутын үед амиан алдсан байдаг. Тийм бор тийм одоо бор өнгөтэй. Тийм боо харагдаад. Нэг 2-3 багын найз байгаа. Та мэдж байгаа нэг их омголон ууртай зүгээр нэг юм хэлэхэд хөгсөг гэд гараа явдаг тийм эрэгтэй. Оюун чимгийг хэрэг хийсэн байж болох хүнийг дүрслэн хэлэхэд ээжийнхэн царайд огцом өөрчлөлт гарсан юм. Учир нь ээж нь таамаглалыг баттгсан явдал болсон юм. Хэрэг хэлэхэд бол нэлээд хэцүү. Яг бүр сайн явал одоо бол хэрэг хэлэхэд нэлээд хэцүү. Юу нь яваад л юм хэрэг. Та тэгтээ тэр явсан үнийг баг мэдж байгаа юм шүү. Дараах нь л явцсан юм шүү дээ. Тэр найзын гадаадд гарсныг ч хэлсэн. Оюун чимэг энэ хэрэг илэрхэд ихээхэн хэцүү болсон байна гэж үзсэн юм. Нэвтрүүлгийг дэмжигч Зүки хаа. Дахин үзэгчтэй шүүгчдэн цугласан байна. Одоо бид хүн дөнгөө агах хэвээр. Энэ 7 онцгой мөлтөд мөнд ижил 2 талраа гүйцэтгэсэн байгаа. Нэг тааврын, нэг мэдээлэл өгөх талаар. За ингээ эхний талруу нь миний хувьд сонирхолтой талруу болсон гэж бодож байна. Будган буугаар өөрсдийн будах ийм талруу байсан. За ингээд шүүгчдэн одоо тав хүн үндгээгээ хийх ёстой. Талруу хэрхэн гүйцэтгсэн байдаг та хүн бүгд мэдж байгаа. За ингээд шүүгч бодогч танаас эхэлж үндгээ өгөөд явъя. Энэ 7 хоногт хэн сайн байв, хэн таарах хүн байв? За энэ 7 хоногийн энэ удаагийн сорил дээр бол Манчиш Алтан гэрэл хоёр бол айгаа сайн байлаа. За оюун чимэг, ган чимэг хоёр бол энэ 7 хоногийн хотоор мухан байлаа. Орцонд болсон хэрэг дээр бол одоо Манчин биш Алтан гэрэл хоёр л ер нь их сайн амжилттай даалгавраа биелүүлсэн гэж бодож байгаа. Ган чимэгийн дээр бас олоогүй. Бас орчны хэрэг гэдэг ийм юу байгаа даалгавар байгаа. Энэ дээр бол Нанчиш Алтан гэрэл хоёр маань бас нэлээд бодиттой сайн бас дүгнэлтүүдийг бас хэлсэн байгаа. За манай өтрөөдөө орсон төсөл тавьч таны хувьд. За миний хувьд болохоор Алтан гэрэл Нанчиш хоёр бол нэлээд сайн хэлсэн гэж бодож байгаа. Ер нь бол бараг л мэдээлэл Алтан гэрлийн хувьд бүр гал зэвсэн юмсэг ер нь ирэхэд нь хилцэн Нанчиш бол бас сайн хэлсэн байгаа. Хэн таарах юм бэ? За миний хувьд болохоор энэ ган чимэг бол нэг тийм сэтгэл төртөл хангалттай хэлсэн гэж бодохгүй. За тэгвэл шүүгчний санал маань ерөөхдөө бол аль хэдийн гарцсан байгаа юм байна. Энэ дашин дэлгэд
хууль хүчний байгууллагын энэхүү хэрэг дээр бас анхаарлаа хандуулж үнэн зөвийг олох талд нь бас анхаараасаа гэж хүсэж байна. За ингээд одоо шүүгчтэй тэгвэл одоо бүгдээр хамтдаа саналаа өгцгөө энэ 7 хоногийн шилдэг оролцсон юм байна. За миний хувьд бол одоо хоёр даалгаврын гүйцэтгсэн байдлаар нь ерөнхий байдлаар нь бол нанчин шиг шилдэг төгөө. За та нанчин шиг бол гэж санал болгож байна. Бодорч ахын. Миний хувьд бол энэ алтан гэрлийг энэ удаа санал болгож байна. Энэ хүний юун дээр бол нэлээд сайн тодорхой хэлсэн юм байна. За алтан гэрэл. Миний бодлоор бол би нанчин шиг өгье гэж бодож байна. Тэ. За таны санал. Таны хувьд? За би саналаа хэлэхгүй хэлчихье. Шилдэг болчихсон босдын үзэгчтэй хамтдаа боломжтой. За одоо бид нэг хүн нэгэлтэрт нь хариулна да. Чадваргүй нэг үлгэрт нь хариулж лээсэн дээ тийм ээ. Цааш нь явуулаад яах вэ? Хэн чадваргүй вэ? За түрүүгээ тодорхой хэлсэн багч бодож байна. Ганчим гэж зөмбөлөгч маань бол зөмбөлгээ одоо өгжүүл чадаагүй байж магадгүй юм шиг байна. За тэгэхээр цааш одоо энэ тал дээр анхаараарай гэж хэлээд энэ 7 хоногийн одоо хасагдах хүний тоонд зургийг өгье. Миний хувьд бол гаан чанарыг өгч байна. За огт оргүй, огт зүүн биелэггүй гэж бас хэлэх аргагүй. Тэгэхдээ зүүн биелгийн хиллэг бус лог юм уу санааны хиллэг бол нэмэгдээд байгаа нь бол зүүн биелгээ чааш нь хөгжүүлэхэд бол энэ хүнд тус болохгүй, ус болно. Ямар ч гэсэн бас хоосонгүй юм харагдсан. Явж усан ганчин хөлт байна шүүгчдүүнээс өөрсдийнх нь бас зөвлөмжийг хэлж явах шиг байна. За залбирч өгч байна. За тэгэхээр миний хувьд за ганчин мөгөнд үндсэндээ бол 4-5-нд явчлаа гэсэн би тийм ирэх гээд байна. Асуудах юм бол угаасаа тодорхой болж байна. За явсан сар тутамдаа ингээд зөмбөлөгчтэй танилцуулах үлдэж байна да. За ингээд үзэгчтэй хамтдаа зөмбөлөгчтэй уулзаж энэ 7 хоногт хэн манай нэвтрүүлэг орхиж явах талаар мэдээллийг танилцуулцгаая. Орой минь дахин зөмбөлөгчтэй. Дөнгөж сайхан шүүгчдийн бүрэлдэхүүн хуралдаж шийдвэр гаргалаа. Энэ 7 хоног гүйцэтгэсэн 2 даалгавраар нэгдэж үзээд манай нэвтрүүлэг орхиж явах болон энэ 7 хоногийн шилдэг зөмбөлтийг одоо хамтдаа зарлацгаая. Мэдээг санаас эхэлдэг уламжлалаараа цагаан тутмын нийцгээе. Энэ 7 хоногийн 2 даалгаврыг амжилттай гүйцэтгсэн шилдэг оролцогч бол оролцогч Нанчиш. Та энэ 7 хоногийн шилдэг оролцож байсан гэдэг баяр. За 7 хоногийн шилдэг болох түүний зарлах бол маш амархан. Харин энэ 7 хоногт манай нэвтрүүлгийг хэн орхиж явах вэ гэдэг бол маш хүндхэн даваа. Бидний нэг хүн орхиж явж бид зургуул болдог болно. За ингээд энэ 7 хоногийн 2 даалгаврыг гүйцэтгсэн гүйцэтгэлээр нь шүүгчид дүгнж үзээд манай нэвтрүүлгийг орхиж явах зүүн бүлэгтэн бол энэ хүн бол оролцогч Ганчим. Ханасвал 50 та энэ 7 хоногийн 2 даалгаврыг хоёулаа амжилтгүй гүйцэтгсэн гэж шүүгчд үзсэн учраас танаас цааш нэвтрүүлэг үргэлжлүүлэх боломжгүй гэж үзсэн байна. Ямар ч тач манай нэвтрүүлгийг сонгон оролцсон танд баярлалаа. Намайг дэмжиж хүмүүстээ жоохон хайнга оролцчихлоо, уучлаарай. Тэгээд нэвтрүүлгийн хамт олондоо ч гэсэн баярлалаа. Өөрийнхөө чадал мэдрэмжийг сорих боломж олгосонд. За ингээд бид зургуулаа үлдлээ. Бид хүн финал шалрах мөч тун ойртсоор байна. Харин финал тийм үлдэх вэ гэдгийг зөвхөн та бүхний зүүн биелэг чадвар харуулах болно тийм ээ. За ингээд дараа 7 хоногийн даалгавар дээр ирэн уулзлаа түр баяртай. Эрхэм үзэгч та бүхэнд зүүн биелгийн талаар нэвтрүүлэг хүрлээ. Манай нэвтрүүлэгт хамтдаа байд үзэгч та бүхэнд баярлалаа. Баяртай үзэгчтэй. Шиндээ сайхан шинлээрээ Coca-Cola. Манай гэр бүл хамгийн жаргалтай.
бохор хэвийн бов. Талгач хэр компани. Толь шиг тунгалаг царай, торох шиг зөөлөн арьс. Октард. Ноён зүүж пиццанд манс пирээсэний өндөр дагалдаж эхэллээ. Ноён зүүж пицца цагаалан утас 33 22 77 1950. Mobicom корпорац морин жилийн тохиолдолгон iPhone 5S утас худалдаа авсан хэрэглэгч бүртээ. Хиймэр дагуулсан дараа төлбөрт шин дугаараа бүртгэлийн хураамжгүй, барьцаа төлбөргүй, суурь хураамж 3 сарын турш 50% хөнгөлтөөр худалдаалж байна. Та Mobicom-ыг хэрэглэгч биш байсан ч iPhone утсыг дараа төлбөрт шин дугаарын хамт авах боломжтой. Хол өрийн зочдтойгоо сайн үсээ хэлэлцэж, сайн идэлийг хэрэглэж, сар шингээ, сайхан шинэлээрэй. Jack Ryan Shadow Recruit. Дорны зурхаагаар мөрөөн гаргаж, долоон бурхандаа дээжин өргөж, дээд сүвгддөө хүндэтгэн золгож, дүүрэн жаргалтай, төвшин амгалан сар шиндээ, сайхан шинзээрээ. Хот нисдгүүлийн баярын дугаар худалдаанд гарлаа. Амар байна уу хэмээн мэндэлдэг өвгдийн уламжлалыг эрхмэлдэг аз жаргалыг